Хаан худалдааны төвүүдийн үйл ажиллагааг зогсооно гэсэн ташаа мэдээлүүд явж байгаа учраас иргэд төрөлд ороод байна. Үүнээс болж томоохон худалдааны төвүүдийн ачаалал нэмэгдэж иргэд хүнсээ нөөцөж эхлээд байна. Харин салбарын сайд нь 158 хоногийн гурилын нөөцтэй байгаагаа зарлалаа. Коронавирус ирчээ авч байгаа энэ үед бүгд найрамдах хятад адуулстай хилэлдэх 8 бомбын автоверийн хөдөлгөөнийг засгийн газрын шийдвэрийн дагуу зогсоосон. Үүний улмаас хөл хөдөлгөөн зогсож өргөн хэрэглээний бараа орж ирэхгүй мэт сэтгэгдэл нийгэм дунд байсаар байна. Тиймээс иргэд хийх болсон үнийн хөөрөгдлийг бий болгож томоохон худалдааны төвүүдэд ачаал нэмж байна. Тухайлбал хүчит чанар худалдааны төв болон Динжинмэн худалдааны төвүүдээр иргэдийн хөл хөдөлгөөн их байгаа юм. Харин иргэд эмийг яаж мэдхүү? Хашир бай гэж хүмсээ нөөцөж эхэлжээ. Тэгээ зарим нэг нь одоо энэ барс марс бол айгүй юу иш. Бараа дууссан байл ш баг. Тэр бас тэрнтэй холбоотой байж магадгүй л. Тэгээ гурил бодаа мархлаа биш. Одоо яг тэгэл хаасайгүй тийм байгаа юм чи. Тэ. Нэг цаг үеийн ингээд таарч болгоч одоо. Ялгаа авахгүй ш. Хил залгаа гадуур чи бүгд өвчин тусах гарцсан байгаа юм чи тийм ээ. Тэ. Тэгэхээр зэрэг одоо хүмүүсийн гिचлээ одоо зах худалдааны төвд хаана гэсэн талбарт бол тэгэл үн нэмэгдэж чинь өдрөр өдрөр л нэмэгдэж чинь тэ. Тийм тэгэхээр эртний шиг авсан дээр багт л гэж бодож чинь да. Аа тийм ер нь бол нөөцтэй л явж чинь да. Ер нь бол хашарлаа л явж. Нэг тийм нөөцсөн юм алга. Тэгтээ нөөцлж гэнэ гэж ярьж чинь буруусаа тийм. Тэгэл явж чинь. Тэгтээ гурил авахгүй л явж чинь. Гол нэр төрлийн бүтээгдэхүүн бол гурил гурилын бүтээгдэхүүн байгаа. Энэ жил бид нэр усынхаа хэмжээг өөрөө бүрэн хангах хэмжээний ургац барааж авсан. 407 мянган тонн улаан буудай хурааж авсан. Үүнээс 240 мянган тонн буудай гурилын үйлдвэрүүдэд тушаасан байгаа. За энэ маань бол өөрийнхөө хэрэгцээг ямар ч байсан эхний хагас жилд бол бүрэн хангах хэмжээний ийм одоо будааны нөөцтэй байна гэсэн үг. Үйлдвэрүүд маань хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа. За сүүлийн үдүүдэд томоохон худалдааны төвүүдийн ачаалал эрс нэмэгдэж байгаа. Өнөөдрийн байдлаар шавхар худалдааны төв болон Динжинмэн худалдааны төвийн ачааллууд энгийн үеэс л хоёр дахин нэмэгдсэн байна. За мөн үүнийг дагаад бол замын хөдөлгөөний ачаалт хүртэл нэмэгдэж байгаа юм. За тиймээс дүүргийн цагдаагийн хилцээсүүл шавхар худалдааны төв болон за намтлах худалдааны төв хүртэлх замыг бол нэг урсгалтай болгоод байгаа юм аа.